2011 онд Солонгос дахь Монгол сургуулийн 7 дахь удаагийн төгсөлт болсон. Өнгөрсөн жил 81 сурагч тус сургуулийг төгсжээ. Солонгост ажиллаж амьдарч байгаа иргэдийн зарим нь гэр бүлээр энд амьдарч байдаг. Үр хүүхдээ боловсралтай болгохын тулд Монгол сургуульд суралцуулдаг. Сурагчид сургууль дээр өглөөний 8:30 минутын үед ирж суудраад 9 цагаас хичээл нордог юм лээ. Монгол хүүхдүүд хичээлийнхаа өмнө өглөөний дасгал хийж төрийн дуулалаа дуулдаг. Монголчууд Солонгосыг зорж эхэлснээс хойш гэр бүлийн бүрэн бүтэн байдлын тухай Монголд маш олон удаа яригдсан. Ар гэрээсээ олон жил хол байгаа монголчууд 1999 оноос хойш гэр бүлээр амьдрах болсон. Тэр үеэс хойш Сөүл хотод Монголын дунд сургууль бүү таалганы 9 төвхтэй. 99 оны 12 дугаар сарын 9-нд 8 хүүхэдтэй Солонгос дахь Монгол сургууль үйл ажиллагаа эхэлсэн төвхтэй. 99 оноос хойш 6 жилийн дараа бүгд найрамдах Солонгос улсын боловсролын байгууллага энэхүү сургуулийн сургалтыг аль бие усаар хүлээн зөвшөөрсөн. Харин 2006 онд Монгол улсын боловсролын яам энэ сургуулийг хүлээн зөвшөөрсөн төвхтэй. Энд сурж байгаа монгол хүүхдүүд 9 дугаар ангид төгсдөг. Бага дунд боловсрол олгох хэрэгтэй сургуулийн сурагчид 9 дугаар ангид төгсөөд Солонгост аав ээжтэйгээ хамт үлдэхээр болвол Солонгос сургуульд суралцсанаа. Харин нутаг буцахаар бол энд ирж үргэлжлүүлэн суралцдаг байна. 7 дугаар анги. Чи Солонгост ирээд хэр удаж байна? Нэг жил одоо 2 жил гэж байгаа. Энэ сургуулийнхаа тухай монгол сургуулиудтай харьцуулахад хэрэг юу нөр байна? Доошоо буу ЖБ гэдэг. Тэгээд их завсарлагаан гэж сайд бас. Тэгээд багш нар бүгдээрээ монгол багш нар байгаа. Аха. Гэтэ хичээл дээр солонгос нар ордог. Хичээлээ бол монгол хэл дээр үзэх үү? Тий. Хамгийн одоо хичнээн хөвгттэй юм. Одоо 12. Энэ Солонгос сургуульд сурж байгаа монгол хүүхдүүдийн тоо ер нь нэмэгдэх хандлага байна уу? Буурах хандлага байна уу? Ээж аваагаа дагаад Монгол руу буцах ч юм аа. Эсвэл ээж аавтайгаа хамт ирэх гэдэг ч юм. Тэрэн сайддаг. Танай ингэ энэ жил шинээр хөгжиж ирсэн үү? Ирсэн. Хэдэн хөгжсөн? 3, 4 баруун талын. Өөр соёлтой, өөр иргэншилтэй хүмүүсийн дунд ороод ирэхээр зэрэг бас одоо энийг Монгол руу авчихсан одоо энэ манад байдаг бол бас гэж бодогдохнод байдгийг. Тий. Одоо жишээлбэл одоо манай хүүхдүүд чинь гэтэл одоо хог цаасыг бол хамаагүй хаяж болохгүй. Хогийн савнд хаях хэвээр гэсэн тийм ойлголт болоод угаасаа ингээд нэг гадаа орчин цэвэрхэн учраас цэвэрхэн орчинд хүн бас хог хаяхгүй шүү дээ. Тий. Бохор байх юм бол адилхан тэрийг хайчаал яваад байна. Тий. Тийм учраас бас одоо энэ манай сургуулийн хувьд хэд байр маань бас жоохон жижигхэн тэгээд ингээд соёлын төв одоо ингээд босод ингээд янз бүрийн хэлний сургалт энэ төр гэл айгүй олон зорилгоор ашигладаг байхгүй юу? Олон хүмүүс эзэмшээд. Тэгээд тэр болгонд бас хүүхдүүд чинь ингээд нийтийн эзэмшлийн юм чинь бас эзэмсээ сурдаг. Тий. Энэ дээр одоо хэр удаж байна? Солонгостой 6 жил. 6 жил. Аха. Сургуульд ороод хэдэн жил болж байна? Сургууль 6 жил. Одоо 7 дугаар анги. Аха. Солонгос орны хоёр нь чи юу гэж боддог вэ? Одоо та төстэй адилхан хүүхдүүд байгаа шүү дээ. Боловсролын системийн хувьд Монголтай харьцуулахад ер нь хэр өөр юм бол гэж бодож байна? Хөгжилтэй. Одоо 9-ээс ороод хэдээс хичээл ер нь тарах вэ? 3-аас.
6 цаг хичээлээр. Тэгээд дунд нь өдрийн завсарлага гэдэг. Чи бол солонгосоор бол одоо сайн ярьдаг гэсэн. Энэ хинтэйгээ явж ээж автаагаар явж чинь. Ээж авдгүй. Дүү нь бас энэ сургуульд явж байгаа юм. Үгүй цэцэрлэгт. Монгол цэцэрлэг гэж юу байгаа юм шүү дээ, байхгүй юу? Бага. Солонгос төрөөд энд сурч байгаа хүүхдүүд монгол хэлэндээ жоохон таархан санагдсан. Гэхдээ энд Монголын боловсролын системээр монгол хэл заадаг. Солонгос хэлэндээ ус цас болсон багчуудаас эхлээд аав ээжигээ дагаад ирээд удаагүйгээ багчууд ч цөөнгүй байна. Солонгос орны зорх болсон хүмүүс ингээд хүүхдүүд дагуулж ирээд тэр хүүхдүүд бас ингээд хэлний янз бүрийн бэрхшээлээс болоод сургалтанд явж чаддаггүй байсан учраас энэ хүүхдүүдийг ядаж солонгос хэл сургая. Ядаж цагийг зөв боловсон өнгөрүүлээ гэдэг үүднээс анх хэлний дамжаа маягаар 98 онд эхлээд тэрнээс хойшоо тасралтгүй үйл ажиллагаа өргөжөж үргэлжлсээр 2005 онд Монгол Улсын боловсролын яам болон Солонгос Улсын бас боловсролын яамнаас албан ёсны зөвшөөрлөө авсаас хойшоо албан ёсны сургууль бүртгэгдэж явж байгаа. Тэгээд сая өнгөрсөн жил манайх нийт 8 дахь төгсөлтөө хийгээд хүүхдүүдтэй суур боловсролын гэрчлэгийг гардуулж өгсөн байгаа. Тэгээд одоогоор манай сургууль нийт Монгол багш гэрээ 6 үндсэн Монгол багштай тэгээ бас цагийн бас багш нар бас багшилж байгаа. Тэгээ бас солонгос багш нараар бүрдсэн тийм нэлээд өргөн хүрээтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Нэг хэсэг энд хараар ажилтдаг хүмүүс маань нэлээд их байсан. Тэгээ тэр хүүхдүүд нь одоо бас анх 2005 оноос хойшоо тийм ээ өсөж том болоод одоо сүүлийн ирж байгаа хүмүүс ихэвчлэн оюутнууд их ирж байгаа Солонгост. Тэгэд оюутнууд өөр хүүхдэд дагуулад ирэхэд ихэвчлэн дандаа аав ээж нар өөрсдөө оюутнууд учраас өөр хүүхэд нь ихэвчлэн бага насны хүүхдүүд байгаа. Тэгэхээр одоо манай сургуулийн бараг 60% нь бага насны хүүхдүүд эзэлж байгаа. Тэгэд нийт 76 хүүхэд бүртгэлтэйгээр одоо нэг 60% нь багаангийн хүүхдүүд. Хүүхдүүд өглөөрөө өглөөнийхөө дасгалыг хийн, сургуулийнхаа урайг хэлнэ. Төрийн дуулаа дуулж Монгол гэдгээ өглөө болгон сандаг. Хичээлийн дундуур багчууд үдийн хоолнд ороод даалгавар энтрээ хийдэг юм лээ. Анх аав ээжигээ дагаж очсон монгол хүүхдүүд 90-ад оны дунд үед эзэнгүй шахамгата тоглож өнжидгийг анзаарсан нэг солонгос хүн тэдэнд солонгос хэл зааж эхэлсэн гэж хичээлийн эрхлэгч нь ярьж байна. 네, 우리 아이들이 지금 우리 몽골 학교에서 여러 가지 교육을 받고 있는데요. 우리 학교 манай энд сурж байгаа монгол хүүхдүүд олон талын боловсрал эзэмшиж байгаа. Хичнээн солонгост байгаа ч гэсэн Монголд байгаа мэт Монголын боловсролыг эзэмшиж чадж байна. Энд сурж байгаа хүүхдүүд том болоод эх орондоо очиод Монгол солонгосыг холбож өгөх том гүүр нь болж өгөх юм аа. Энд сурж байгаа хүүхдүүд Монгол солонгосын харилцаанд сайн нөлөө үзүүлнэ гэдэгт би итгэлтэй байдаг. 다리가 되길 바래요. 그래서 한국과 몽골을 이어줄 뿐만 아니라 한국과 몽골의 발전에 크게 기여하는 그런 아이들로 자라나길 바라면서 그렇게 교육하고 있습니다. Сөүлээс зайтай амьдардаг багчууд сургуулийнхаа дотор байранд амьдардаг. 5 дахь оройг ирлэгөө яваад бүтэн сайндаа багтаагаа сургууль дээр ирдэг гинэ. Сурагчдын 80% нь дотор байранд амьдардаг юм байна. Удахгүй энэ газраа нурааж шин сургууль барихаар төлөвлөж байгаа юм билээ. Тэгэхээр монгол хүүхдүүд илүү таатай орчинд суралцах боломжтой болох юм аа.